инфляциас улбаатайгаар иргэдийн цалин орлогын худалдаа авах чадвар улам бүр буурч, үр зээл өдөр өдрөөр өссөн бизнесүүд сулдсан ган цас хүүтэн шүлхий малын өсөлтөөр нөхцөлдсөн зуттай үл жил гаруун дараа эхлэх ээлжит сонгууль өнгөрсөн 8 жил үнэмлэхүү засгалсан ч үзүүлэх ажил биелүүлсэн амлалтгүй эрх хэрэгчдийн үлгэн салган ажиллагаа үүндэн бухимдсан хилэнтэй ард иргэд гэсэн улс төр нийгмийн амьдралын улаастал уцлах халуухан хатуухан хахир хавар та бидний хүлээж байна. Малын тоо толгоо бэлчээрийн даацаас хэд дахин хэтэрч түүнийгэ дагна хавар нь халгаатай зун намар болгон дэлгэр биш өвлөн хүнд болдог болсон. Гэвч үүнийг хараагүй мэт харлаг нь үзээгүй мэт үрлэг нь өдөр хоногийн өнгөрөөсөн урдын хараал аргалсан бодлогууд өнөө хөрөн үргэлжилсээр байна. Үйл хаварт малчдад өгсөн тэжээл прес хорогдсон малын тоо олон улсын байгууллагуудаас авч тараасан тусламж тэргүүтэй ийм усан гэж хэлмээр тайлан засгийн газраас юс мэт оруулж ирж уншин тойрог тойргийнхоо зовлонг тоочж ахиухан тусламж ард иргэдтэй хайртай нэр болох гэсэн гишүүд цайны хэдэн асуултыг тойруулж асууж аргалсаар анаал бид нар бас онжилуудыг өнгөрөөлөө. Энэ хооронд харин хөдөөчхүүн салбарыг хөгжүүлэх зорилттой гой ганган нэртэй хөтөлбөр тусламж төслүүд улс шиг үүнийг даасан үр зээл хэрэгждэггүй цаасууд нэмэгдсэн ч малчтын амьдралын чанар орлого үүнийхэн эсрэг улам бүр уруудлаа. Монгол улсын нийт газар нутгийн 70% буюу 110 сая га газрыг малын бэлчээрийн зориулалтаар ашигладаг. Гэтэл сүүлийн үеийн судалгааны дүгнэлтүүдээр 65% нь талхлагдсан. Үүнээс 100 мянган га нь цөл болчихсон учраас олон газарт мал төлөх боломжгүй, мал маллах боломжгүй нөхцөл байдал руу шилжиж байгааг дурдж байна. Бэлчээргүй мал, малгүй мал чинь малчингүй Монгол гэж байхгүй тодорхой. Ийм учраас цөлжилт, бэлчээрийн даац, малын өвчлөл, түүхэдийн эрэлжүүлэх вакцин туулга, угаалга, чанаржуулах үйлдвэр хугацаа, чанарлаг байдал, бэлчээрээ хамгаалах, отор хаваржаа, өмчлөл гэх мэт урд өрдийнхаас илүү анхаарах хурдтай ажиллахыг цаг үе бас биднээс шаардж байна. Бүтээгч, үйлдвэрлэгч улсын баян эрүүл ирээд, ирээдүйтэй итгэлтэй аж ахуйн эзэн малчин тариалан жиргэдтэй болох бодлого ш хөрш орнуудын хөдөө аж ахуйн түүхийн ханган нийлүүлэгч байх бодлого биднэрт утал бас хэрэгцээр л байна. Түүхийн бэлтгэл нийлүүлэлтийн тогтолцоо стандартыг мөрдүүлэх улмаар боловсруулан экспортлох боломжийг дэмжиж уламжлалт нүүдлийн мал аж ахуйг ахуйгаа урагшлуулах хүндээ малчтай тариаланчтай ээлтэй бодлого дутагдaltaа байна. Жинхэнэ зууд малчны хотондоо биш салбарын яамд жинхэнэ ган тариан талбад биш засгийн газрын хөдөөгийн хөгжлийн бодлогод орцсоор байгааг бид бас байн байна л ярьж байгаа. Хахир аврыг хэрхэн эрсдэлтэй давах вэ гэх цаг үеийн шинжтэй галуун тарах ажлынхаа хажуугаар Монголын хөдөө аж ахуйг хэрхэн дэлхийн жишгт хүргэх юм бэ гэх алсын бодлого бодлогын асуудалтай анхаарч малаасаа уртаж малчнаа тарианасаа өмнө тарианчтай иргэмсэн бодлого барин ажиллахыг засгийн газарт бас уламжлан хүсье. Эрх баригч та бүхний өмнө сонгуулиудад өмнөх сонгуулиудад амлсан арьс ширийг дотооддоо боловсруулдаг болно. Махны экспортын хэмжээг 150 мянган тоонд хүргэн гих тэр амлалтуудыг тойрог тойргийн уулзалтууд дээр иргэд бас сануулн нэгч байсныг энд дурдъя. Боловсруулалтыг нэмүүлэхдээ хүчилж хаах биш хөгжих боломжийг хувийн хэвшил бизнесүүдэд олох ёстойг мөн сануулъя. Атрийн анх дугаараа энийг зарлаж Монголын тал нутагт тракторын дуу хангинаж тариа найгаж эхэлсээр 1:60 өнгөрчээ. Уламжлалт нүүдлийн мал аж ахуйтай ургацын богино үлрэлтэй хуурай сэрүүн цаг уурын нөхцөлтөө Монголын тал нутагт тариа тарьж ургуулна гэдэг бас амар ажил бишээ. Үүнээс амаргүй сааруулагч хязгаарлагч хүчин зүйлүүд нь бордоо ургамлын хамгаалын бодис нийлүүлдэг үр техник оруулж ир зардаг зээл олгодог бүтээгтэн худалдаж авдаг гэж кикүү бизнесгүй шахмаа болчихсон яам ойлгомжгүй төрийн бодлогыг олон тариаланчид хөдөө аж ахуйн оролцогчд бас хэлдэгэ. Уг нь бас үл үзэгдэх гартаа бид нар бас найдаж орхихгүй технологи хөрөнгө оруулалтаа татаад тэмцээд босоод өрсөлт хөгжих боломж чадал нь Монголын тариаланчид бас бий. Өртгийн сүлжээний үе шат бүхэнд орно өрсөлтөх мөртлөө өөрсдийнхөө хийх ёстой бодлого зохицуулалтын ажлыг хангалтгүй хийж байна. Хүчээ нэгтгэхийг сурталдаг мөртлөө өдийг хүртэл бодлогоо нэгтгэх чадаагүй хөрөгчдийн бодлогын алдаа хүнс хөдөө аж ахуйн салбарыг тойроогүй. Тариалалт ургацралтын явцыг сум аймгаар дамжуулна яамд нэгтгэх нэг юм босоо гэмээр юм бүтц үхэх бодлого нь аймаг сумдын төвшөнд асуудлаа шийдэх нутгийн брендингийг бий болох эдийн засгийн бүсүүдийг бий болох бодлогуудыг орхигдуулсаар л исэн. Төв аймгийн Жаргалант, Борнуур,
Сэлэнгийн Баянгол, зүүн хараа тойрсон Төмсний бүс нутаг байна. Архангай, Өвөрхангай, Булган аймгийг дамсан орхон, орхны хөндийн Айрэгний, Баян Хонгор хөвсгөл Архангайг дагсан Сарлагийн, Өмнөговь Дундговыг дамсан Тэмээний гихмэт эдийн засгийн хөдөө аж ахуйн бүсүүд интеграцт орж бодлого брендингээ нэгтгэж дэлхийд өрсөлдөх боломж байгаа ч бид анаал ашиглаж чадахгүй бас алмарсаар л байгаа. Уламжлалт, улирал, уламжлалын онцлогоор хавртаа хот суурин газруудад тасалдаж, үнэн өсдөг махан дээр улсын төсвөөс татаас дэмжлэгтэйгээр хугацаа урттаа нөхцөл сайтай зээлийн бүтээгдэхүүн гаргах нөхцөлдөг болсоор бас баггүй хугацаа өнгөрсөн. Арилжааны банкар дамжуулдаг аль болох хэмд махаар хэрэглэгчдийг хангахыг чухалчилдаг гихмэд цаашаах өнцгүүд бийж, даргын гарын үсгээр дамжуулан ирэх авч махны чанар аюулгүй байдлыг томилогдсон айлын гисхийн үзэж чалгадаг төрөөс даргаас амарсан тогтолцоо өнөө хүртэл үргэлжлүүлсээр байгаа нь хэр оновчтой вэ? Үнийн зөрүүгээр биш бэлтгэх махны хэмжээгээр олгогдох багхүүтэй зээлийг нэрлсэн компаниудад олгож буй зах зээлийг либералчлах, чөлөөт эдийн засгийг дэмжих зэрэг та бидний зорж буй эдийн засгийн загвар тэмүүлэлтэд хэрхэн уялдаж байгаа вэ? Махны нийлүүлэлт үнийн хөрөнгөлийг зохицуулах чиглэлээр нөөцийн мах бэлтгэл рүү богино хугацаанд төрөөс төрийн зүгээс оролцсон магадгүй оролцох шаардлага бас өмнөх үеүүдэд бас байсан. Одоо харин дунд урт хугацаанд махны нийлүүлэлтийг зах зээлийн голдрол зарчим руу нөрүүлэх алхам руу шилжихгүй бол өрсөлдөөний тэгш ус байдлыг үүсгэж зах зээлийг гажуудуулж эрүүлэр хөгжих боломжийг олохгүй бас боомлж байна. Мах сүү гихмэт малын гаралтай өргөн хэрэглээний бүтээгдэхүүний нийлүүлэлт үнийн үлрэлээс хамаарсан хамаарлыг арилгаж шин чанартай бүтээгдэхүүнийг иргэд хэрэглэгчдэд тасалдалгүй эрүүл чанартай бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжийг бүрдүүлэх бодлого дээр хариуцсан юм. Төр засгийн зүгээс илүү уртыг харсан бодлого дэвшүүлэн ажиллах шаардлага байгааг бас онцгойлон хэлэх ёстой. Үрд эртнээс уламжлагдан ирсэн дараа хойштой өвлөгдөн үлдэж үндэсний онцлог бархлыг маань тээжүүлдэх манай хөдөөж хун салбарт уламжлалаа шинчлэлтэд уялдуулан дэлхийн нийтэд өрсөлдөж чадах өрсөлдөөнд ядан дийлэх үнийхэн үр шимийг малчит тариаланчтад өгөө нийт монголчууд хүртэх боломж потенциал бий гэдэгт бас эргэлздэггүй. Үнийг бодит болгон хэрэгжүүлэх боломжоо амьд болгон бийлүүлэхэд та биднээс урт хугацааны зөв бодлого стратеги хүлээгдэж буй нь гарцаагүй. Эрүүл эко күнсээр зорилт зах зээлийг хангахаар зөв өнөл чадвал тооны араас гүйцэлдэлгүй урт хугацаанд хүлээлгүйгээр хүссэндээ хүрэх боломж бидэнд бас бий. Гацгүй үнийг хэрэгжүүлэх хүсэл сэтэл манлайлал бүх төвшөнд төрийн эрх мэдлийг хэнийж үү эрх хөрөгчдөд та бүхэн дутагдаж үүг бас дахин сануулъя. Монголын хөдөө аж ахуйн салбарыг төрийн өрлөгн данхар савраас чөлөөлж экспортод зорддог эрүүл чанартай бүтээгдэхүүнтэй орлого ашигтай үйл хавраа сайдаггүй залуусан тэмүүлж очдог сэтгэл хангалуун аж төрж болдог бизнес аж ахуй болох бодлого чиглэлийг нэг яралтай гаргаж бодлого зорилго бүрийн ихэнд тавьж малчтай тариаланчтай иргэдэд эрхэмлэлсэн эрхэмлэн үзэж ажиллахыг эрх баригчдын бодлого та бүхнээс бид бүгдээс дахин шаардаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Мэдээлэлтэй холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд нэрээ. Тэгээд Цөөнхийн бүлгийн гишүүд. Тэгээд сүүлд энэ дараа. За Цэвэг Дөржийн Туван гишүүн. Асуулт асууж үү. За улсын хурлын чуулган дээр нэрнээ сайдын